Аа сайн мэцхэн үү? Starlink захиалж үзлээ. За энэ нэмэлт нэг шинэ юу авсан. Компьютероо шууд дангаар холбох боломжтой юм. Cord авсан байгаа. Ингээ холбочих болдог юм. Лан одоо мөн switch-ийг холбоод олон салаалах боломжтой юм. Юу зүйл авсан гэсэн үг. Одоо энэ дэр заавар дээр байгаа. Тийм үнцэн хөндлөж батлаа. Тийм юу гэхдээ юм сайн зүйл өчтэй дотор нь зүйл байхгүй тийм ээ. За нөгөө суур энэ нэг чинь тийм ээ. Сямц нь хүрэн шүү. Тэ хараад тийм ээ. Оо, хүлээ авахч. Янз шүү дээ. За энэний дор юу вэ? Ох, нөгөө Wi-Fi байна. Wi-Fi төхөөрөмж байна. Ингээд очиж чинь. Гайхамшигт. За нөгөө холболтын кабелууд болон дижитал залгуур нэгтэй. Өөр юм байхгүй мэн. Ноойд авч тээ.